저기 루피. Хөөе Люфи, бүгдээрээ даалгавар хийхгүй бол болохоо байх нэ хөө. Та нар өөрсдөө хий биз та. Үгүй чи манай багийн гишүүн биз дээ. Яхаараа хийдэггүй юм бэ? Чи бичиг үсэг мэдэхгүй юу? Тийм шүү дээ гошног минь ээ. Аа? Үгүй чи чинь бичиг үсэг сураагүй юм уу? Үгүй би чамд өнгөрсөн 7 хоног чингаа заагаа үстэ пицца минь. 만들래? PPT Би сураагүй юмыг яах юм бэ? За чи бичиж чадах уу тэгвэл? Чадахгүй шүү дээ. Тэгээ яах юм? 그럼 자료 조사를 Үгүй та хаашаа юм бэ? Чи материал олж чадах уу? 할 줄 Чадахгүй шүү дээ. Та зороо пиздаагаараа хийлгээч дээ. Үгүй чи хэлгүй тагир дутуу унаар юуг нь хийлэх гээд байгаа юм бэ? Үгүй энэ пизда хэлгүй тагир дутуу байж үхсэн ээж манад орж ирдэг байна. 그 쫑알쫑알 참. Буцаа шаацгаад байгаа пизда нар. 조장이 알아서 Чи дарганы мөл өөрөө мэдээ зохицуулаа штэ. Йоо ёо ёо лалар гэж. Хуцаа шаагаад байгаа юм чи одоо. Би хүссэндээ дарга болсон гэж бодож байна уу? Чи нэг жоохон сэтгэл гаргаа шаачхаач хөөе. Ёо ёо ёо. 루피 너도 조원이니. Чи ч гэсэн манай багийн гишүүн биз дээ. Жоохон сэтгэл гаргачаач чи. Пизда чинь хамгийн муугаараа муу гэдэг чинь над руу дайраа шаачих юм аа гүлх чинь. Миний хувьд зүгээр эрэгтэй эмэгтэй зүгээр унжуухтай унжуурахгүй нэ бүгдийг шаа шоо.